Үзэгч танд энэ өдрийн мэнд хүргэе. Бүгд Нармандах Чех улсад энэ 7 хоногт олсон гол хууль явлын мэдээллийг бэлгэн хүргэдэг Чехийн 7 хоног мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Энэ 7 хоногийн мэдээллийн хөтөлбөрийг дэмжиж Юби ресторан хамтран ажиллаж байна. Мэргэшлийн тоогоочийн амттай хоол, найрсаг үйлчлэгээ, V.I.P өрөө караоке зэрэг үйлчлэгийг нийтдөр багтаасан Монгол ресторан Параг хотод шинээр үүд хаалга нэлээ. Монгол үндэсний хоол, солонгос үндэсний хоол, мөн сүшиг та хүргэлтээр хүлээж авган амтлах боломжтой. Bolt food, даамын идэл болон Bolt food хоол хүргэлтийн нэгдсэн системд бүртгэлтэй учир та захиалга өгөхтөл хангалттай. Мэдээллийн хөтөлбөрийг дэмжиж хамтран ажиллаж байгаа Юби рестораны хамт олондоо баярлалаа. Нармандах Чех улсын ерөнхийлөгч Зэман хүн амын дийлэнх хувь нь 9-р сар гэхэд вакцинжуулалтад хамрагдсан байна гэлээ. Өнгөрөгч даваа гарга хэсэглэн хот хоорондын чөлөөт хөдөлгөөнийг хориглосон бөгөөд үүнээс үүдэн иргэд өөр хотод амьдардаг хамаатан садны та хүндэтгэх шалтгаангүй тохиолдолд зочлох боломжгүй болсон билээ. Мөн нэг хотод байдагч тусдаа амьдардаг хамаатны даач аль болох зочлохгүй байхыг анхааруулж байгаа юм. Ерөнхийлөгч Зэман цар тахлын цаг үеийн байдлын талаар ярихдаа энэ гамшигт байдал аажим аажимаар төгсгөл рүүгээ ойртож байна. Вакцин хийх нь гэж бодож байгаа иргэд бүр цаандаж 9-р сарын төгсгөл гэхэд вакцина хийлгэчих болов уу гэж харж байна. Түүнээс гадна вакцин хийлгэх тал дээр эргэлзэж байгаа хүмүүс ч явандаа бодлоо өөрчлөн гэж итгэж байгаа. Тиймээс би энэ цар тахал 9-р сар гэхэд дуусхур болно гэж итгэж байна. Бид өмнө нь янз бүрийн өвчнийг амжилттай дарж чадсан сүрье, хөхүүлэг ханад, салхин цэцэг, халдварцаа зэрэг өвчнүүдийг бүгдийг нь вакцинаар л дарж чадсан. Тийм ч учраас ковид дээр ч гэсэн вакцин үр дүнгээ өгөх учиртай гэжээ. Мөн ерөнхийлөгч цар тахлын эсрэг хэрэгжүүлж эхэлсэн чангатгсан дэглэмийг эргэн бүр ягштал дахыг хүсэж байгаагаа илэрхийлсэн юм. Тэрээр үйлдвэрүүдийг хаахан дэндэ өрсөлттэй. Тиймээс ажилчид маска зүүж шинжилгээнд хамрагдах нь маш чухал. Бид иргэдтэй ихтгэл найдварыг өгөх хэрэгтэй. Гэхдээ хоосон мөрөөдлийг биш гэсэн байна. Өнгөрсөн 7 хоногт Засгийн газрын зүгээс 3-7 хоногийн хугацаатай хатуу хөл хориог эхлүүлэх болсноо мэдэгдсэн билээ. Үүнтэй холбоотой 3-р сарын 1-ээс эхэлж буй шинэ онцгой байдлын журмуудыг нэгтгэн хүргэж байна. Иргэд хот хооронд чөлөөтэй зорчих боломжгүй ба зөвхөн хүндэтгэх шалтгаантай тохиолдолд зорчихыг зөвшөөрнө. Цэцэрлэг болон сургуулиуд бүгд хаагдсан бөгөөд зөвхөн зайнаас хичээл нь дэлгүүр үйлчлэгээний газруудад мөрдөх халдвар хамгааллын дэглэмийг чангаруулсан. Карантины хугацаа 14 хоног болж сунгагдсан. Хоёр давхар эмнэлгийн маск зүүхцээ алт хүчингүй болж зөвхөн респиратор зайшгүй зөв шаардлагатай боллоо. Хот хоорондын хөдөлгөөнд цэрэг цагдаагийнхан хяналт 50 ажиллаж байна. Хяналтынхан голцоо ачаал ихтэй байдаг замууд дээр анхаарлаа төвлөрүүлэн ажиллаж байгаа бөгөөд энэ 7 өдрийн ихэнх хагасч журам зөрчигсдөд арай зөөлөн хандаж сануулга өгч ажиллахаар төлөвлөсөн бол 7 өдрийн сүүлийн хагас илүү хатуу арга хэмжээ авч ажиллахаар төлөвлөжээ. Хот хооронд зөвхөн хүндэтгэх шалтгаантай иргэд зорчих боломжтой бөгөөд ингэхдээ шалтгааныг баталгаажуулах ямар нэг бичиг баримтыг заавал авч явах шаардлагатай юм а. Ш.Номинзул үнгүй респиратор тарааж эхэлжээ. Иргэд өдөр бүр 8-17 цагийн хооронд өвлийн стадионд очиж үнгүй респиратор авах боломжтой гинэ. Гэхдээ 8-11 цагийн хооронд зөвхөн 60-аас дээш насныханд үйлчилж байгаа юм а. Хотын бусад дүүргүүдэд респиратор олгох цэгүүд баасан бямб гаргуудад нэгдэх гин илүү дэлгэрэнгүй мэдээлэл хотын захиргааны цахим хуудаснаас авах боломжтой юм а. Мөн энэ хуудсаар дамжуулан иргэд бүртгүүлснээр 5 ширхэг респиратор үнгүй авах эрхтэй болох юм. Ш.Номинзул хотод байнга оршин суух хэрэгтэй 2-оос дээш насны хүн бүр үнгүй респиратор авах боломжтой ба ийм шаардлагыг хангах нийт 32,500 орчим иргэд байдаг байна. Хотын царгаа дааруус хэмээх тус хотдог компаниас тус бүр 10 корон 90 хаалер үнэтэй нийт 170,000 респиратор худалдан авчээ. Изнайма хотын зүгээс нийт 13 компанид хандсан бөгөөд эцсийн шийдвэр гарахтаа респираторын үн болоод хүргэлтийн нөхцөлийг харгалзан үтсэн байна. Өнгөрөгч даваа гарагаас 70-аад түүнээс дээш насныхан вакцинжуулалтанд бүртгүүлж эхэллээ. Бүртгэлийн эхний өдөрт л гэхэд 124,000 ахмадууд системд бүртгүүлсэн байна. Энэ 7 өнөخت өмнө Морвын нутагт 3 шинэ вакцинжуулалтын төв нээгдсэн байна. Түүнээс гадна иргэд мөн өрхийн эмчээрээ вакцин хийлгэх боломжтой болсон байна.
дараагийн мэдээ. Төгсөгчдийн адестатан дээр сурлагын дүнгийн дундаж тавигдаж магадгүй хэмээн Ерөнхий сайд Бабиш мэдэгджээ. Ерөнхий сайд Андрей Бабиши мэдгэснээр энэ жил ахлах сургуулийн төгсөгчдийн адестатан дээр уламжлалт төгсөлтийн шалгалтын дүнгийн оронд ахлах сургуулийн нийт дүнгийнх нь дундаж дүн тавигдаж магадгүй гинэ. Боловсролын ямны хэвлэлийн төлөөлөгч Анатал Леднавагийн мэдгэцснээр боловсролын ям сургуулиудын төлөөлөгчтэй энэ жилийн төгсөлтийг ямар арга замаар зохион байгуулах тал дээр зөвшөлдсөж байгаа гинэ. Эцсийн шийдвэрийг ирэх 7 оны сүүл гэхэд гаргана гэж төлөвлөж байгаа юм. Ерөнхий сайдын зүгээс төгсөгчдийн төгсөлтийн шалгалт өгүүлэхийн оронд ахлах сургуулийнх нь нийт дүнгийн дунджийг төгсөлтийн шалгалтын дүн байдлаар адестатан дээр бичих саналыг дэвшүүлж байгаа юм. Ингэхдээ тухайн дүнгээ хүлэн зөвшөөрөхгүй байгаа төгсөгчдөд уламжлалт төгсөлтийн шалгалтаа өгөх боломжийг нээлттэй байлгах гинэ. Энэ жилийн төгсөлтийн шалгалтын агуулгын талаар яамны зүгээс хамгийн сүүл гаргасан мэдээллийн дагуу бол чех хэл болон гадаад хэлний шалгалтын хэлбэр өөрчлөгдөх гинэ. Бичгийн шалгалтын хугацаа уртасч амын шалгалт хэвэрүүлдэг юм. Харин практик ажлууд болон практикийн шалгалтуудыг сар тахлын улмаас зуны улирал хүртэл хойшлуулах хандлагатай байгаа юм а. Ерөнхий сайд 100-100 оюутан сурагчдын захидлыг хүлээн авсан байна. Тэдний дийлэнх хувийг сар тахлын үеэр эрүүл мэндийн байгууллагууд болон хөгшчүүдийн асрамжийн газар ажилласан эрүүл мэндийн чиглэлээр суралцагчдын захидал эзэлж байжээ. Төвний хэлснээр энэ хичээлийн жилд ахлах сургуулийн сурагчид ердөө 26 өдрийн хичээлд сургууль дээрээ хамрагдсан бөгөөд нийт оюутан сурагчдын 20 хүртэлх хувь нь зайнаас хичээлэх хичээлд хамрагдаж чадаагүй гинэ. Ерөнхий сайдын үзэж байгаагаар боловсролын ямны сайд Роберт Плага төгсөлтийн шалгалтын асуудал дээр түүнтэй санал нийлэхгүй байгаа ч ерөнхий сайд өөрийн байр суурь дээр баттай байгаа юм а. Тэрээр энэ жил сурагчдад маш хүнд жил болж өнгөрч байгаа тул төгсөлтийн шалгалтыгч мөн үүнтэй уялдуулан өөрчлөх нь зөв гэж мэдээлсэн байна. Албан байгууллагууд дээр зайшгүй хийх ковидын шинжилгээний нөхцөлийг засгийн газар хүлээн зөвшөөрчээ. 250-аас дээш ажилчдтай албан байгууллагууд шинжилгээний ажлыг өнгөрөгч лав гаргаас эхэлж бүх ажилчдаа 3-р сарын 12 гэхэд шинжилгээнд хамруулсан байх шаардлагатай юм а. Харин 50-аас 250 ажилчтай байгууллагууд 3-р сарын 5-аас 15-ны хооронд ажилчдаа шинжилгээнд хамруулах шаардлагатай гинэ. Энэ 7 оны мэдээллийн хөтөлбөрийг дэмжиж Юби ресторан хамтран ажиллаж байна. Мэргэшлийн тоогоочийн амт тоол, найрсаг үйлчлэгээ, V.I.P. өрөө, караоке зэрэг үйлчлэгийг нэг дор багтаасан Монгол ресторан Параг хотод шинээр үүд хаалга нэлээ. Монгол үндэсний хоол, солонгос үндэсний хоол, мөн сүшиг та хүргэлтээр хүлээж авган амтлах боломжтой. Bolt food, даамын идэл болон Bolt food хоол хүргэлтийн нэгдсэн системд бүртгэлтэй учир та захиалга өгөхтөл хангалттай. Мэдээллийн хөтөлбөрийг дэмжиж хамтран ажиллаж байгаа Юби рестораны хамт олондоо баярлалаа. Дараагийн мэдээ. Бүгд Найрамдах Чех улс Оросын Спутник 5 вакциныг аль болох хурдан хүлээж авах хүсэлтэй байна. Чехийн ерөнхийлөгч Милош Зэман ерөнхий сайд Андрей Бабиштай зөвлөлдсөний дараа Оросын ерөнхийлөгч Владимир Путингээс COVID-19 эсрэг вакцин илгээхийг хүсжээ. Ерөнхийлөгч Зэман хэлэхдээ бидний зүгээс тавьсан хүсэлт биелэх байх гэж бодож байна. Гэхдээ мэдээж вакцин сертификатчсан байх шаардлагатай. Хэрвээ миний мэдлэгээр болдог бол зөвхөн улсын эмзэн хяналтын хүрээлэнгийн сертификат байхад л хангалттай гэжээ. Ерөнхий сайд урд нь Спутник 5 вакциныг Европын эрүүл мэндийн агентлаг хүлэн зөвшөөрөөгүй тохиолдолд хэрэглэхийг дэмжихгүй гэсэн байр суурьтай байсан ч түүний бодол өөрчлөгдсөн бололтой. Учир нь тэрээр Европын эрүүл мэндийн агентлагийн шийдвэрийг хүлээж чадахгүй. Түүнчлэн Европын холбооны 6 улс аль хэдийн Оросын вакциныг авч хэрэглэх хүсэлтээ гаргачихсан байгаа гэсэн юм. Хэдийгээр ерөнхийлөгч ерөнхий сайд 2 Европын эрүүл мэндийн агентлагаар хүлэн зөвшөөрөгдөөгүй байсан ч хамаагүй Спутник 5 вакциныг авах хүсэлтэй байгаа ч эрүүл мэндийн сайд Ян Платны зөвхөн Европын эрүүл мэндийн агентлагийн хүлэн зөвшөөрсөн вакциныг л авч хэрэглэх нь зүйтэй гэж үзэж байгаа юм а. Чех улс одоогоор Pfizer, Moderna, AstraZeneca вакцинуудыг ашиглаж байгаа ч вакцины нийлүүлэлт хангалтгүй байгаа юм. Тийм ч учраас өнгөрсөн 7 өдөрт ерөнхийлөгч Зэман Чех улс, Унгар улсын нэгэн адил Европын удирдлагуудыг хүлээлгүй Спутник 5 вакциныг хэрэглэж эхлэх нь зөв гэж мэдгдсэн юм а. Бээжин дэх Чехийн элчин сайд Хятадын удирдлагуудаас Хятадын Синофарм вакциныг авах тухай хүсэлт гаргахад Хятадын зүгээс тэр даруй зөвшөөрсөн хариу өгсөн хэмээн өнгөрөгч лав гарагт ерөнхийлөгчийн хэвлийн төлөөлөгч мэдгдсэн юм.
Хятадын энэхүү вакциныг одоогоор Унгар, Серб улсууд хэрэглэж байгаа бөгөөд Польш улс мөн захиалах талаар авч хэлцэж байгаа лээ. Гэхдээ Польшийн эрүүл мэндийн сайд Хятадын вакцинтай холбоотой хангалттай их дата байхгүй байгаа тул тус вакциныг авч хэрэглэх саналыг дэмжихгүй байгаагаа илэрхийлсэн байна. Синофарм вакцины, Спутник 5 вакцины нэгэн адил Европын эрүүл мэндийн агентлагаар хүлэн зөвшөөрөгдөггүй байгаа бөгөөд бүртгүүлэх хүсэлтэй ч гаргаагүй байгаа юм а. Бохемийн нутаг дэвсгэр дэх эмнэлгүүд ачааллаа дийлэхгүйд хүрээд байна. Төв Бохем болон Пардубиц аймгийн эмнэлгүүд цагийн нөхцөл байдал хүчин чадал нь хүрэлцэхгүй байгаа гэдгээ албан ёсоор зарлжээ. 30 гаруй эмнэлэг COVID-19-ийн халдварын эсрэг хэрэглэхээр Ивермектин хэмээх эмийг захиалжээ. Гэгээн Анны нэрэмжит их сургуулийн эмнэлэг тус эмийг босад эмчилгээний аргуудтай хослуулан өнгөрсөн намар коронавирусын халдвар авсан өвчтнүүдтэй хэрэглүүлсэн эрэг үр дагаврыг авчирсан гинэ. Гэвч зарим мэрэгчлэнүүд тус эмийг COVID-19-ийн эсрэг хэрэглэх нь үр дүнтэйг батлах ямар нэг судалгаа хийгдээгүй байгаа тул эмийг хэрэглэхийг дэмжихгүй байна гэсэн байр суурьтай байгаа юм а. Албан байгууллагууд дахь албан шинжилгээний дэлгэрэнгүй тайлбар. Энэ 7 ноёлын хав гарагаас албан байгууллагууд дээр коронавирусын албан шинжилгээ эхэлсэн билээ. 50-250 ажилчдтай байгууллагууд 3-р сарын 5-аас 15-ны хооронд, 250-аас дээш ажилчдтай байгууллагууд 3-р сарын 3-аас 12-ны хооронд бүх ажилчдаа шинжилгээнд хамруулсан байх шаардлагатай юм а. Үүнээс хойш хугацаанд 250-аас дээш ажилчдтай байгууллагууд 7 хоногт дор хаяж нэг удаа бүх ажилчдаа шинжилгээнд хамруулах ёстой гинэ. Шинжилгээний хариу нь эрэг гарсан ажилчдын дагах дүрэм. Шинжилгээний хариу нь эрэг гарсан ажилчид нэн даруй ажлын байр орхих шаардлагатай ба шинжилгээний хариуг баталгаажуулах зорилгоор мэрэгчлийн эрүүл мэндийн байгууллагад хандаж PCR шинжилгээ өгөх боломжтой. Тухайн байгууллага эрүүл мэндийн байгууллагын мэрэгчлэнүүдийг хөлсөлж компани дээр шинжилгээний үйл ажиллагааг зохион байгуулах боломжтой. Эсвэл ажилчид өөрсдөө амбулаторор антиген болон PCR шинжилгээ өгөх боломжтой. Эрүүл мэндийн яамнаас хүлэн зөвшөөрсөн шинжилгээний эж бүртлийг баталгаад борлуулалт тэнцээс худалдан авснаар ажилтан өөрөө өөртөө шинжилгээ хийх боломжтой. Зайнаас ажиллаж буй ажилтан шинжилгээ гэртэ хийх боломжтой юм а. Харин байгууллага дээр шинжилгээ хийх тохиолдолд байгууллагын зүгээс агарч уралтай угаалтур эсвэл өөр ямар нэг гар угаах боломжийг хангасан өрөөг шинжилгээнд зориулан бэлтгэх шаардлагатай. Шинжилгээ авч буй хүн респиратор хамгаалалтын нүдний шил бэлэн өмссөн байх шаардлагатай. Байгууллагын шинжилгээний төлбөрийг өөрөө төлсөний дараа эрүүл мэндийн даатгалын компаниас нөхөн олгуур хүсэх боломжтой юм а. Эрүүл мэндийн даатгалын компаниуд шинжилгээ бүрт 60 короны нөхөн олгуур олгох ба энэ нь нэг ажилтны 1 сарын хугацаанд хийлгэсэн 4 шинжилгээнд л олгогдох юм. Өөрөөр хэлбэл нэг ажилтан 1 сарын хугацаанд дэд тал нь 240 короны нөхөн олгуурыг авах боломжтой. Шинжилгээний төлбөрийн эхний нөхөн олгуур 3-р сарын төгсгөлд олгогдоно. COVID-19-ийн халдвар Чех улсад орж ирснээс хойш бүтэн 1 жил болж байна. Өнгөрсөн оны 3-р сарын 1-нд анхны 3 тохиолдол Чех улсад бүртгэгдсэн билээ. Түүнээс хойш өдийг хүртэл өмнөд Моравдах амьдралын хэм маяг хэрхэн өөрчлөгдсөнийг харуулах том сурчлагад анхаарлаа хандуулна. Борно хотын үзэсгэлэнгийн төвөнд коронавирусын тархалтын улмаас сүүлийн хэдэн сарын турш өөр өөр зорилголтоор ашиглагдсан билээ. Эхэндээ нөөц эмнэлэг байдлаар ашиглагдаж байсан бол үүний дараа шинжилгээний төв болж харин одоо вакцинжуулалтын төв болоод байгаа юм а. Одоогоор энд өдөр бүр 100-100 хүн вакцин хийлгэж байгаа бөгөөд 3-р сарын 8-аас эхлэн өдөрт 4,000 хүнд вакцин хийх боломжтой болгож хүчин чадлыг нь нэмэгдүүлэх гинэ. Ковидос өмнө энд жил бүр 50 орчим үзэсгэлэн худалдаа зохион байгуулагддаг байсан ба үүнд жил бүр 1 сая орчим хүн ирдэг байжээ. Эдгээр үзэсгэлэнүүдээс хамгийн алдартай нь олон улсын инженерчлэлийн үзэсгэлэн ба энэ нь 1959 оноос хойш жил бүр тасралтгүй зохион байгуулагдаж ирсэн бол анхудаа 2020 онд COVID-19 улмаас цуслагдсан байна. COVID-19-ийн цар тахал олон салбарт томоохон нөлөө үзүүлсэн билээ. Үүний нэг нь өмнөд Моравын дарсны үйлдвэрлэл юм. Өмнөд Моравын дарсны үйлдвэрлэлээр хамгийн алдартай, харамсалтай нь өнгөрсөн 1 жилийн хугацаанд энэ салбарын 90% нь алдагдалтай ажилласан байна. Тэдний ихэнхийн үйлдвэрлэлд буурснаас гадна бүтээгдэхүүнийхээ үнийг бууруулж ажилчдаа цөөлхөөс өөр аргагүй төрчээ. Үүнээс гадна зоогийн газрууд, уушийн газрууд, арх пив ундаа үйлдвэрлэгчдэд алдагдалтай нүүр тулаад байгаа бөгөөд тэдний ихэнхэн төрөөс олгох нөхөн олгуур найдлага тавьж байгаа юм а. COVID-19-ийн ахмадын совлал.
Вамберг дэх Аничка хэмээх ахмадуудын асрамжийн газар нь цар тахал эхэлснээс хойш нэгч COVID-19-ийн халдваргүйгээр өдийг хүрчээ. Тус асрамжийн газар нь нийт 25 ажилтантай бөгөөд энд 51 ахмад амьдардаг билээ. Гэсэн хэдий ч тэдний нэг нь ч өдийг хүртэл халдвар аваагүй байна. Зарим ахмадууд тус газрын ажилтнуудын цар тахлын эсрэг авч буй арга хэмжээнд ихэнх үедээ дургүйлгэж байсан ч одоо тэд харин талархалтай байгаа гинэ. Асрамжийн газрын хамт олон өөрсдийн гэсэн халдвар хамгааллын төлөвлөгөө гарган ажиллажээ. Тухайлбал гаднаас ямар нэг шуудан бэлгэрсэн тохиолдолд тэдгэрийг тусгай сагсанд хийж ариутгаад 2-3 өдөр тусгаарлалтанд байлгадаг байна. Мөн ажилчид өөрсдөө маш өндөр шаардлага тавьж ажилладаг бөгөөд тэд асрамжийн газар амьдардаг наснуудын эрүүл мэндэд өөрсдийн хувийн амьдралаасаа ч илүү анхаарал тавьж байгаа гинэ. Энд гадны хүмүүсийг дотгошоо нэвтрүүлдэггүй бөгөөд зөвхөн хүлээн авах хэсэгт юм уу эсвэл гадаа ирэхээр ирсэн хүнтэйгээ уулзахыг зөвшөөрдөг байна. Ингээдтэй мөн аль болох холзайтай байх зарчмыг баримталдаг гинэ. Энэ газрын захирал урд нь мис заслын дараах эрчим тэмцлэгийн тасгийн совилогчаар ажиллаж байсан хүн тул түүний туршлага цар тахлын энэ үед ихээхэн тус нэмэр болжээ. Өнгөрсөн даваа гарагт эндхийн бүх ахмадууд болон ажилчид вакцина хийлгэж дууссан байна. Харин одоо тэд эмчнэрийн зөвлөсний дагуу эсрэг биет үүсч вакцин бүрэн үйлчилж эхэлтэл 14 хоног л хүлээх үлдлээ. Агарын тээврийн смартфонс Чех Airlines компаниуд зорчигчдоос COVID-19-ийн сөрөг тест шаардаж эхэллээ. 3-р сарын 5-ны баасан гаргаас эхлэн смартфонс болон Чех Airlines компаниуд зорчигчдыг онгоцон суухаас өмнө сүүлийн 24 цагийн дотор хийлгэсэн антигений тест эсвэл сүүлийн 72 цагийн дотор хийлгэсэн PCR тестийн сөрөг хариуг үзүүлэхийг шаардаж эхлэхээр болсон байна. Харин 5-аас доош насны хүүхэд болон COVID-19-ийн халдвар аваад эдгэрсэн хүмүүс үүнийг нь батлах эмчийн бичиг баримттай тохиолдолд шинжилгээний бичиг шаардахгүй гинэ. Смартфонс нь одоогоор Прагаас Малага, Канарын арлууд, Фертвентура, Малакора, Мадера зэрэг арлууд болон Египтийн Харганда болон Марса Алам руу нислэг хийж байгаа билээ. Харин Чех Airlines-ийн хувьд Парис, Амстердам, Стокгольм, Киев, Москва хотууд руу нислэг хийж байна. Бүгд найрамдах Чех улсын эрүүл мэндийн яамнаас 2-р сарын 25-нд гаргасан шийдвэрийн дагуу 15-аас доош насны иргэд агаарын тээврээр зорчихдоо дор хаяж 95% шүүх чадвартай FFP2 болон KN95 төрлийн хавхлаггүй респираторыг зөөх шаардлагатай болсон билээ. Харин 2-15 насны хүүхдүүд эмнэлгийн маск зөөхөд хангалттай юм а. Роман Пермула Ерөнхийлөгч Зэманы орон тооны бус зөвлөх боллоо. Эрүүл мэндийн сайд асан, ерөнхий сайд Андрей Бабишин зөвлөх асан Роман Пермулагийн нэр ерөнхийлөгч Милош Зэманы зөвлөхүүдийн нэрсийн жагсаалтанд багтжээ. Өнгөрсөн 7 өдрийн нэм гарагт Примагийн телевизийн нэгэн хөтөлбөрийн үеэр Чехийн ерөнхийлөгч Пермулаг орон тооны бус зөвлөхөө болох хүсэлтэй байгаа хэмээн ярьсан юм а. Тэрээр ерөнхий сайдын хэлсэнчлэн Пермула нийгмийн харилцааны тал дээр дутагдaltaй ч гайхалтай сайн халдварт өвчин судлаач мөн гэсэн байна. Эрүүл мэндийн сайд асан Пермуланы 2-р сарын 18-нд Славия Праг болон Лестер Сити багуудын хооронд болсон хөлбөмбөгийн Европын лигийн тоглолтыг үзснээхээ дараа ерөнхий сайд Андрей Бабишин зөвлөхийн ажилласаа халагдсан билээ. Энэ үйл явдлын талаар ерөнхий сайд тайлбарлахдаа Ноён Пермулан үнэхээр сайн халдвар төвчин судлаач. Гэвч тэрээр нийгмийн харилцааны тал дээр учир дутагдaltaй нь харагдаж байна. Хөлбөмбөгийн хүчин дэмжигчид хэдийгээр стадионд очиж тоглолт үзэхийг маш ихээр хүсэж байгаа ч цар тахлын нөхцөл байдлаас болоод гэрээсээ тоглолт үзэхээс өөр аргагүй байгаа энэ үед түүний стадионд очиж тоглолт үзсэн энэ үйл явдал нь яалтчгүй буруу. Тиймээс бид хамтын ажиллагаагаа дуусгахор болохоор тохиролцсон гэсэн байна. Тухайн тоглолт парагт болохоос ердөө хэдхэн цагийн өмнө Пермулан хөл хөдөлгөөний чангатгсан журмыг дэмжиж байгаагаа илэрхийлсэн билээ. Энэ 7 өнөрт албан байгууллагууд дээрх COVID-19 шинжилгээ эхэлсэн билээ. Ажилчид энэхүү шинжилгээнд зайлшгүй хамрагдах шаардлагатай бөгөөд хамрагдаагүй ажилчдыг ажлын байранд нэвтрэхийг хориглож байгаа юм а. Мөн энэ шалтгаанаар ажилдаа ирээгүй тохиолдолд ажил тасалснаар бүртгэх гинэ. Чөлөөт хөдөлгөөний хориг байгаль дээлтэйгээр тусч байна. Подеийн үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн удирдлагууд сүүлийн саруудад цар тахлын үеийн журмыг зөрчин тус хүрээлэнг зорж буй жуулчдыг илүү олноор харуулжээ. Эдгээр жуулчид цэцэрлэгт хүрээлэнд өв сургахгүй халцгаарсан газруудын иргэн сэргийх явцыг удаашруулж байсан гинэ. Өнгөрсөн жил хагасай аялагчид зочилсон энэхүү хүрээлэнгийн хөрс чөлөөт хөдөлгөөний хоригийн ачаар иргэн сэргийх боломжтой болжээ. Бэчва голын усыг хордуулсан хэрэгтэн одоо болтол илрээгүй байна. Тус хэргийн мөрдлийн ажлыг хаахын тулд тусгай мэрэгчлэлний дүн шинжилгээний тайлан зайшгүй шаардлагатай байгаа юм. Энэхүү тайлан хэдийгээр өнгөрсөн 2-р сарын 28-нд мэрэгчлэлний зүгээс цагдаагийн байгууллагад гаргаж өгөх ёстой байсан ч одоо болтол өгөөгүй байгаа гинэ. Ус хордсон хэрэг анх өнгөрсөн 9-р сард болж 40 тонн орчим загас хордож үсэн юм а.
Моровын Аматерска Ескени буюу сонирхогчдын агууд палеонтологчд эртний олдуурын сэргээх ажлыг хийж байна. Тус агуудах эртний уламрууд өнгөрсөн 10 сард болсон үерийн улмаас далдлагдсан тул тэд ийхүү ажиллаж байгаа гинэ. Агуу энэ хэсэгт хүн орох хориотой байдаг ч тусгай бэлтгэл хийсэн мэрэгчлэнүүд нэвтрэх боломжтой юм а. Чехийн 7 хоног мэдээллийн хөтөлбөртэй хамт олон үзэгчтэнд баярлалаа. Энэ 7 хоногийн мэдээллийн хөтөлбөрийг чатаа 24 телевиз, Бурнаа Ньюс цахим сайт болон Prag Morning цахим сайтнаас бэлгэн хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийг дэмжиж хамтран ажиллах сонирхолтой албан байгууллага, хувь хүмүүс бид нээлттэй гэдгийг хэлэхэд таатай байна. Үзэгч таны ирэх 7 хоногийн ажил үйлс амжилт хүсье.